Өнөөдөр бид соёлын гарал сэтгэлтэн 25 дугаар суугт телевизийн захирал Алтайтай ярилцах болно. Танд өдрийн мэнд хүргэе. Яас олонгүй шилдэв. Таныг олонгой шилж чадахгүй хэрэг дарамжгүй ганцыг л дуудах шиг байна. За. Манай урилгыг хүлээж авч ирсэн явдалд баярлалаа. За, сайхан л байна. За, таны хувьд бол электорат хөдөлгөөний санаачлагчдын нэг байх гэж би ойлгоод байгаа шүү дээ. Тэгээ электорат хөдөлгөөнийг одоо санаачилж эхлүүлэх болсон гол үндсэн шалтгаан яг юу вэ? Би бол санаачлагч биш. Би зүгээр л дэмжигч. Тэгээ над шиг бол одоо яг олон сайхан улсууд байгаа шүү дээ. Залуучууд ялангуяа электорат хөдөлгөөнд их идэвхтэй оролцож байна. Тэгээ ер нь мань мэдээ улсууд бол уг нь бол тэгээд гэртээс нөгөө тал газараа тэгээд нөгөө бор гэрээ бариад бондогоо сайхан байж явах хэвээр тийм л гэж боддоо шүү дээ. Тэгээ үндсэндээ бол тэгээ амар тайван суулгахгүй л байна л да. Манай Монголоос өөр одоо хөгжилтэй нийгмийн аавын тайван юм зөвшөөрсөн улсуудад бол үндсэндээ бол ард иргэд бол хийдэг ажлаа хийгээд тэр улс төрд бол хэн бугаагаар нь юугаа хийх нь солигдно халагдно тэр огцон биш байдаг ийм л улс төрийн сэдв бол тийм л сэдв шүү дээ. Манайх бол үндсэндээ бол одоо дээрээ болохгүй байгаа учраас баг одоо бүх хүн должин эмээгээс хэсүүлээ дондоггүй хүртэл улс төрч болчдөг. Болохоос аргагүй. Ягаад гэвэл айван тайван хүн амьдралаа хийгээд ингээд явах боломжийг бол энэ төр зэсэг маань өөрснөө олохгүй байгаа учраас хүссэн үсээгүй хүн улс төрлөө ордог, улс төрийн яриа өрнүүлдэг тийм ээ. Ямар нэгэн хэмжээний улс төрч болдог. Ийм л болгоод ингээд ард иргэдэн арзагнуулаад хайцсан байгаа байхгүй юу. Тийм учраас л ингээл одоо нэг электорат цаг гайл хөдөлгөөнч шиг нэг хэдэн улсууд нийлээл тэгээд яг гад байгаа юм тийм ээ. Төр зэсгээ солих гэдэг юм уу, эргүүлэх гэдэг юм уу, халах гэдэг юм уу. Ингээд ийм балан ажилтай. Энэ улс төрийн ажил гэдэг бол хүн болгон хүсээд байхаар тийм аятайхан ажил ерөөсөө биш. Айл болох хүн бол улс төрөөс хол явж айван тайван амьдрмаар байна шүү дээ чинь. Тэгээ одоо энэ манай нөхдүүдийн увайгүй үйлдэлээс бол арзагнаал ингээл уг нь амар тайван байх хэвээр мань мэтийн улсууд хүртэл нэг хөдөлгөөнч шиг нэг үл мэдгдэх юм протокол орчлоо шүү дээ. Тийм учраас бол хүн зүгээр байхад бол зүгээр л байгаад байна. Хүнийг өдөө татгаад ингээд байх юм бол хүн бол өөрөө ирэхгүй арзагнаал явна шүү дээ. Тийм л байдалтай байна шүү дээ. Тэрээс Монгол даяар ганц би ч биш Монгол даяар ингээд арзагнаад байгаа юм шүү. Улс төрч та бол улс төрч биш үү? Би ямар нэг улс төрч үү? Улсын хурал сууж ирсэн. Улсын хурал нэг байсан тэр чинь бол өөрийгөө улс төрч гэж хэлж болохгүй шүү дээ. Улс төрч гэдэг бол өөрөө улс төр бол өөрөө баг мэрэгжлийн шахуу ийм том ажил шүү дээ. Тийм биз? Зүгээр над мэд шиг одоо юу гэдэг одоо энэ хэд шиг гэдэг юм уу нэг 4 жил болсон болоогүй суугаад гарч байгаа улсуудыг бол тэр улсууд бол улс төрч гэж хэлэхээс өөрөөсөө ичих хэрэгтэй шүү дээ. Зүгээр их хурал байсан. Тодорхой цаг хугацаанд улс төрийн ажил оролдож үзсэн. Тэгэхдээ та найзаа улс төрч гэж өөрийгөө хэлэх болоогүй шүү гэж. Болоогүй шүү дээ чинь. Одоо энэ хэдийг улс төрчгээл би улс төрчийн хувьд гээл тэнэг юм энэ тэнэгээр яриад ахаар нь ичиж өгөдөө. Иш чаваста гэж. Тийм ээ. Нэг 4 жил нэг азар юм уу сохроор ч юм уу нэг юм орчоод тэгээд өөрийгөө би улс төрч гэж хийж балбаад ах чинь бол ичиж өгмөр асуудал үүдтэй энэ ч одоо. Хүн бас нэг жоохон зааг ялгаатай байх хэрэгтэй шүү дээ. Тийм. Таны хэлдгээртэй одоо нэг 4 жил суусан л бол за ер нь бол улсын хурлын гишүүн л бол улс төрч гэж ойлгодог шүү дээ. Тэгээд таныг би одоо ардын хурлын депутат байсан, гишүүн байсан, улсын хурлын гишүүн байсан хүн одоо улс төрч хүн мөртлөө улс төрөөс би хол баймаар байна гэж яриад байгааг нь жоохон сонирхоод байна. Би харин хэлчихсэн ш. Нэгдүгээр бол би улс төрч биш. Би зүгээр мө хөөрхөдөө нэг чадан ядан байгаа нэг мө сэтгүүлч ухаантай хүн шүү дээ. Өөр би бол хинч биш. Тийм ээ. Ялгаагүй л жирийн иргэдтэй адилхан ажиллаа хийгээл тэгэл эдэн төгрөгөөр гэрүүлээд хийжээгэл явж байгаа нэг дундаж зэхэтэн шүү дээ тийм ээ. Би бол одоо над шиг бол ийм дундаж зэхэтэн бол цөөнгөл байдаг байлгүй дээ. Тийм учраас бол бид өөрт чинь хэлдгээр би амар амгалан амьдрмаар байна найзуудаа. Нэг амар амгалан байлгаад үзээч намайг тийм тайван орхиоч. Зоригийн Алтай. Монгол Улсын соёлын гавь сэтгэлтэн сэтгүүлч. 1982-оос 84 онд Монголын телевизийн мэдээний албаны редактор, 84-оос 90 онд Монголын телевизийн залуучууд спортын редакцад
хариуцлагатай ба ерөнхий редактор. 90-92 онд Бүгд найрамдах Монгол Ард улсын ардын хурлын депутат. 1990-91 онд Монгол Улсын засгийн газрын хэвлэлийн албаны дарга. 90-93 онд Монгол Улсын ерөнхийлөгчийн хэвлэлийн албанд хэвлэлийн туслах. 91-93 онд радио телевизийн улсын орооны дарга. 93-96 онд JAG FM 107 радиогийн захирал. 96-аас 2008 онд Эмэн 25 дугаар сувг телевизийн захирал. 2005 оноос Монголын телевизийн холбооны ерөнхийлөгч. 2008-аас 12 онд Монгол Улсын их хурлын гишүүн. 2014-өөс 18 онд Шведийн ван тусад суух онц бөгөөд бүрийн эрхлэгчийн сайдаар ажиллаж байв. Өдгөө электрат хөдөлгөөний дэмжигч гишүүн юм. Бид тодорхой хэмжээгээр энэ нийгэмд энэ улс төр тодорхой хэмжээгээр оролцож дуу хоолойгоо хүргэж тийм ээ дараагийн одоо энэ жил болох хэдхэн сарын дараа болох сонгуулиар нэг ийм алиа марзан салбатайнуудыг битгий гаргаач. Гайгүй боловсралтай боломжийн сайхан залуучууд байна. Тэрийгэ дэмжийе, тэрийгэ гаргая л гэсэн санаа шүү дээ. Тэрнээс шинэ электрат хөдөлгөөнийг санаачилсан гэдэг юм одоо мань мичиг ингээд дунд нь цохиж байгаа улсууд бол дахиж энэ улс төрд орох барих дарга цэрэг болох идэж явах твичорт ямар сонирхол байхгүй. Хинд эрэхтэн дээр. Тэгвэл одоо иргэний үүрэг гэдэг юм уу юу гэдгийг өөгийн гэдэг юм уу эцгийн гэдэг юм уу сэтгүүлчийн үүргийг би гүйцэтгэж байгаа нэг нөхөр шүү дээ. Өөр илүү юм байхгүй шүү дээ. Улс төрд нэгэнд орсон ч гэдэг юм уу яг зөвхөн өнөөдрийн дүр төрхийг хараад ахаар нэгэнт тэнд гишүүн болсон ч гэдэг юм хүмүүс дахиж одоо сонгогдох, дахиж тийшээ энэ саарл ордон руу орох сонирхол их байх шиг байдаг л да. Тэгээд таны хувьд энэ одоо яаж өөрийгөө татаж хязгаарласан? Яг тэгээд би бол энэ бол өвчин гэж боддог байна. Энэ сэтгцийн өвчин гэж. Гажиг. Эрүүл улсууд биш шүү дээ. Тийм ээ. Эрүүл ухаантай хүн бол за би тэдэн жил энд тийм ээ ажиллаа, суулаа. Одоо улс төр зүтгэлээ. Одоо би болидоо тийм ээ дараагийнхаа улсуудад дараагийн залуучуудаа шинэ үедээ одоо би бариа тавиад өгчий тийм ээ гэдэг үүднээс хандах ёстой шүү дээ. Гэтэл одоо хаанаасаа ч юм ингээд бурхан багш хувилгаан чамайг насаараа энэ их хурлын саарл ордон дотор суусаар байгаа тэгээд чи одоо хувилгаан болоод тэнгэр тайлна гэдэг тийм юм байхгүй шүү дээ. Энэ хэдэн марзан нөхдүүд бол өөрсдөө тэгж бодчиход байгаа байхгүй юу? Би насаараа энд суух ёстой. Багш намайг тэгсэн. Би энд л насыг өнгөрүүлэл эндээ одоо ингээд зүйл дуусах хэрэгтэй гэж болиод өгөрөө найзуудаа. Ичиж өхмөр шүү дээ. Би одоо бүр харахаар ичиж өгдөө. Тэр нөхдүүд чинь бол ичг болчроо байхгүй шүү дээ. Тэгээ мөнгөтэй улсууд явах тийм Солонгос, Молонгос, Америк явал нөгөө ичг болчрохаануудаа бүгдийн сайхан хагалгаа хийлгээд авахулчихсан. Нүүрэн жуулаадгүй, нүүрэн шир болчихсон. Ингээ гөлийгэд байгаад идэг. Болиочихэр юу яриад байгааг ойлгодгүй. Одоо дахиад энэ улсууд бүгд улс төрд орно. Яг тэгвэл 100 айлын нэг би чадныхан шиг пайд зүтсэн улсууд байхгүй юу? Би чадна. Би хурлын гишүүн, би депутат болох ёстой. Ягаад тэгэхээр их богд Чингис хаан намайг тэгж зарлигдсан юм аа. Одоо би яах вэ гэдэг ингээд гомлцаа суугаад идэг. Үгүй ичиж өгмөө шүү дээ. Одоо болимоор биш шүү дээ. Тийм эстэй чинь. Ямар гавьяа байгууллаа гэдэг энэ сууж байгаа юм бэ? За гавьяа байгуулад улс орн одоо өнгөтэй өттэй явцсан бол за одоо яах вэ? Одоо тэгээд буйнаараа болог гэсэн. Үгүй ямар ч гавьяа байгууллаагүй 30 жил энэ улс орныг төвөөж гайвуулд суучаад одоо тэрийг юу гэж хэлэх гээд байгаа юм бэ? Бидний л ойлгохгүй байхгүй юу? Тийм учраас бол байр суурь тавиад өгөлдөө. Анханасаа уриалалд одоо энэ хэлд бол улиг болт суудсан улсууд ганц хоёр нь гэсэн гараад энэ хэвлэл мэдээлэлээр ингээд яриач те. Одоо би боллоо. Олон жил намайг сонгосоор түмдээ баярлаа. Олон жил та нарыг холигтлаа. Миний амьдрал сайхан дээшиллээ. Огч нэ намайг сонгосон чинь тийм ээ. Би одоо ингээд тэ одоо болидо одоо надад юу л байна одоо эд хөрөнгө мөнгө одоо идээд барахгүй юм цоглууллаа. Одоо та нар минь одоо тэгээд яаж вэ те. Гэт ингээд үнэн хэлээд бариа тавьчих хэрэгтэй шүү дээ. Тэг бусдаагаа уриалж болно шүү дээ. Одоо болио хэдүүлээ найзуудаа. Хангалттай цадлаа идэж бол одоо яар шиг зүгээр. Үгүй тэгдэггүй юм байна. Сонин. Тэгэхээр би ч юм хэлээд энэ бас сэтгцийн өвчин гэж. Таныг гишүүн байх үед байсан хүмүүс одоо ч гэсэн байж л байгаа шүү. Байж л. Тэгээд хайлдаг байсан уу? Одоо болийн найзуудаа айгүй олон жил идлээ уулаа хэдүүлээ болцгоё ч гэдэг юм. Үгүй хэдүүлэг би бол ганц удаа гарсан дээ. Нэг мө хөөрхийн нэг мө би дагч шүү дээ. Би улс төрийн намд хариалагддаг тийм ээ. Би одоо нэг хинчс нэг мө би дагч нөхөр ээжиж тэр аймаар луглгор үлдэг гөрүүлдэд яах уриалах юм ба те. Одоо болцгоё гэд. Үгүй чи юм уу хийм бэ гэсэн намайг. Тийм үстэй. Тэгэхээр тэгвэл миний үгийг сонсно гэж байхгүй шүү дээ шүү дээ. Хүнд ингээд энэ мэдрэлийн хүнд өвчин туссан улсууд бол одоо тэгээд ямар ч тариа битмээ хийгээд бол идэхээ өнгөрцөн улсууд байхгүй юу? Хүн хэлээч идэхгүй. Тийм учраас одоо энэ сонгуулаар энэ ард иргэд маань сонгуул гэх юм сонгуулаар хүчээр хөөн зайлуулах ганцхан арга байна. Өөр арга байхгүй. Эдгэрт бол ямар ч вакцин хийгээд бол өнгөрсөн оров. Одоо тэр вакцины ард иргэдийн сонгуулаар хийх хэрэгтэй байхгүй. Өндөрхөн тунгаар ингэж байгаа хэвээр нэг хангалттай шахачаал за ингээ баяртай найзаа гэдэг
салах ёс гүйцэтгэл л да тий. Умсан амгалан болтугай гэж өрөөгөл. Тийм л шүү дээ. За тэгээд эцсийн найдлага хэлээд нь шүү дээ. Электорат нэг юм хэдэн сэхэтнүүд нийлээд ингэ явж байгаа нь. Тэгээ бидний хувьд тийм ээ тэрнээс найдлага бол зөндөл бий л дээ тийм ээ. Гацгүй найдлага бол одоо юу гэдгийг бид бол одоо ямар энэ нэг горилго компани шүү дээ. Аны гордол айгуул нэг банкнаас зээл аваад энэ мө хэдийг стаалаад өгнө гэж байгаа биш. Эцэст бол энэ бол манай сонгогч иргэдийн ухамсарын асуудал. Миний түрүүчийн хэлдгээр найзуудаа тийм ээ хувиа хичээж болно. Одоо маньч нэг муу юм бэртгэгчин сэхэтэнгүүд бол ард чинь нахс усны тасархаанууд чинь бөөм бөөнөрөө байгаа шүү л гэж. Эднийхээ ирээдүйг бодоод сонголтоо нэг зөв өгөөч л гэж. Зөв хийгээч тийм ээ. Манай залуучуудын хувьд ч гэсэн та нарын ирээдүй найзуудаа шийтгэж штэ. Тэрнээс те та нар ирээдүй. Зөв хүнэн дэмжих электорат хөдөлгөөн. Тэг яг зөв хүн гэж хэний таныхаар? Зөв хүн гэдэг бол энэ их хэцүү асуудал да. Зөв хүн гэдэг бол ийм хүн хэлнэ одоо Маркс хэлэхдээ гээд ингээд Адам Смит ингээд том явуулсан байна гэдэг том яа байхгүй шүү дээ тийм ээ. Зөв хүн гэдэг бол зүгээр зөв хүнийг л хэлэл дээ тийм ээ. Идэж уух шунал байхгүй тийм үү. Мөрөөрөө хүнд гай болдгоо өөрийнхөө амьдрал ахуйг аваа явцдаг. Өөрөө зоригтой, ажилтай, төрөлтэй, боловсралтай тийм ээ. Бас өөрийнхөө амьдралыг нэгдүгээр аваад яваад чадхаас гадна өөрийнхөө амьдралыг та ерөнхийд нь болгоцсон бол өрөөлийн амьдрал энэ нийгмийн үн үүрэг хүлээлттэй тийм ээ. За би бол үндсэндээ бол юм үтсэн өөрийнхөө амьдралыг би болгочлоо. Одоо би энэ улс орноо, энэ нийгмийг, энэ хэдэн хүүхдийнхээ ирээдүйн төлөө би энэ төр дагар зүтгэнэ гэдэг л энэ чинь хамгийн энгийн юм шүү дээ. За ингээд зөвгээд хүмүүсийг сонгочхоор нийгмийн гэхүү, тогтолцоо гэхүү эргүүлэл одоо өнөөдрийн нөгөө бидний үзэн ядаад байгаа юм хүмүүс шиг болгоч хуургаад байгаа юм шүү. Яа харахгүй тэр хүмүүс тахвал өгөхөөс аргагүй эсвэл нэг юм гуйдаг тэгээд тэр нь буруу үйлдэл хийх юм руу түлхдэг юм байдал руу оруулаад байна уу? Нөгөө би зүгээр тэгжэл боддог зөв хүн гээл. Эхний ээлжинд бол биш үү? Чи өөрийн гэсэн итгэл үнэмшилтэй, өөрийн гэсэн үзэл бодолтой, зоригтой, тийм ээ? Ар гэр нэг хэдэн хүүхдээ хинээс ч царай алдаж юм гоохгүйгээр гэр орноо ч гэсэн аятайхан аваад явцдаг. Эхний ээлжинд чи тийм л байл та. Юу юуны төхөн төрлөгөө өөрийнхөө амьдрал өөрийнхөө гэр орон өөрөө нэг хэдэн цаасгүй хөвтөж тэгээд ард түмнийхээ төлөө энэ цонхны цаануугаа улсууд аймаар амьдарж байна. Одоо би тэдний төлөө зүтгэж өөрийгөө галд орж шатаагаа тэнхтэд идэг улсууд бас байна шүү дээ. Үгүй эхлээд хөөе найз чи өөрийгөө харж байгаа. Чи өөрийнхөө гэр өөрийнхөө юмыг босгоод нэг доктортай болчих. Түүний дараа чи хүнийг хайрлах өөр юм руу оролдоо. Тэгэхгүй манай энэ атманууд байна шүү дээ тийм ээ. Өөрөө юу ч биш өөрөө үзэл бодол байхгүй төлөвшөөгүй хүнд ч худалдагдаж мэдхээр хэнийг ч худалдаж ар нуруу нь хутга шааж мэдхээр ийм хог навшнууд энэ дотор орцсон байна шүү дээ. Энэ чинь зөв хүн гэхүү те. Энэ бидний амьдралыг авч явах хүн мөн үү биш үү? Гэхдээ ийм улсуудаас бид алидийн салах ёстой шүү дээ. 30 жил ар нуруу руугаа ард түмэн хутга шаалгууллаа шүү дээ энэ хэдэн улсуудаар. Нулимууллаа ш нүүрлүгэ амьдрал руугаа. Гэхдээ хэний хог юм? Ард түмний хог шүү дээ. Хогч шүү дээ. Сонгогчдын хог. Би бол хохно гэж хэлнэ. Яах гэж мэдсээрээ сонгосон юм. Эдэн нэг бетон, бакал, эдэн мó халтар, мөнгө, эдэн шил арх 30 жил өөрснийхөө амьдралыг та нар энэ хог навшнуудыг гаргасан би бол хогч нэ гэж хэлнэ. Үйлдээгээ өөрснөө үүрцгээ гэж. Хин сонгосон юм. Тэрнээс ямар бурхан багшийн нэдэг авчиад тавьдсан биш. Ардэн өөрснөө муул байна шүү дээ. Маш муу ардэн байгаа учраас маш муу тэр та нарын толгой дээр сууж шүү дээ. Тэгэхээр юу гэх юм? Юу гэж хэлдэг монголоор? Хогч нэ гэж хэллээ шүү дээ. За тэгвэл энэ хөгчнө гэж хэлүүлээд байгаа ард түмнийг эхлээд одоо боловсралтай болгох чиг тийм асуудал үүсдэг шүү дээ. Үгснээ боловсралтай гэж зөв хүнийгээ сонгочих гэж байгаа болохоос чамаас ямар тооны хичээл авах гэж байгаа шүү дээ. Хин физикийн шалгалт авах гэж байгаа биш. Дэлхий яаж иргэдэг чамаас асууж байгаа биш шүү дээ. Тийм үү? Үгүй амьдралаа одоо зөв хүн сонгочих гэж байна. Яа зөв хүн яаж мэдэхгүй байгаа юм шүү. Одоо тийм ард түмэн гэж байдсан. Тэр чи хүн юм уу? Мал юм уу? Хүн юм уу? Мал юм уу? Тийм ээ. Зөв гэж байгаа юмыг амьдралдаа ойлгож хараад сэхэрээд ингээ ойлгоод нэг хууццаас хийч чадахгүй хүний чинь одоо хүн гэх үү юу гэх үү? Хүн сүрэг гэдэг юм уу? Мал сүрэг гэдэгтэй адилхан. Тэгвэл хогч шүү дээ. Юуг нь боловсруулах гэдэг юм? 30 жил ийм хогийн амьдралаар л амьдралаа шүү дээ. Өөр яах вэ? Сургалтанд суух юм уу те? Очихгүй тэд нар чинь. 80-тай хичээл заалаа. Боловсруулалтын иргэдийн боловсрал гээл. Хаа байна?
Чи хамгийн хүний энгийн хамгийн наазахын юм шүү дээ. Чи багангийн боловсралтай байж болно. Боловсралгүй ч байж болно. Гэхдээ чи зөв гэж байгаа юмыг л дэмжчихэл гэж байгаа болохоос биш. Энэ хүний асуудал болохоор үгүй баха. Санахгүй юм. Үгүй баха. Ийм аз жаргалтай гэж санагддаг шүү. Ер нь яа асуудал байгаа болохоор бидний хувьд бол аз жаргалтай л байна гэж бодож шүү. Ирэх чөлөөтэй бид нар шиг те энэ нутаг хамгийн гол нь одоо дээдлийн хүмүүс зөв ажиллаж улс орноо хөгжүүлвэл тэгээд эрдэнэт жаргалтай л байна гэсэн үг шүү дээ тийм. Яаж чадах юм? Чадж байгаа малга биш. ер нь аз жаргалтай байна гэдг нь танихаар ямар байхыг хэлэх вэ? Аз жаргалтай байл гэдэг нь өвчин зовлонгүй. Эрүүл сарвал ийм л байвал одоо бүхэн илүү дэлгүүл байвал аз жаргалтай байна. Аз жаргалтай байна. Яагаад гэвэл сэтгэл сайхан учраас аз жаргалтай байна. Аз жаргалтай байх ч болно. Миний бодлоор аз жаргалтай байгаа гэж бодож байгаа. Би одоо юу гэдэг өөрийгөө ингэ бодоод ингэх юм бол 2 итгэхгүй хоосоо онохгүй амьдралаа аваад явчих. Тинхээдэ тийм үү. Гэтэл аз жаргал гэж юу юм тийм ээ? Би тэгэхээр аз жаргалтай хүн мөн үү биш үү? Аз жаргал гэдэг бол энэ цонхны байн байж байгаа энэ цаагуур ингээ сүйтгэнээд ингээ явж байгаа хүмүүс тийм ээ. Инээсэн зоригтой, ажилтай, хөлийнх нь хурд новоо хурдтай, очих газартай тийм ээ. Хүүхдүүд нь баясгалантай хүмүүс найсаг бие бинийгээ харсан. Энэ гадаах амьдрал чинь өөрөө өнгөлөг гоё байж би гадаа гараад ямар гоё юм бэ? Хүмүүс ямар сайхан юм бэ гэд эн чинь би энэ бүх нийгэм цонхны цаанууга амьдралаас хамжээж би нийтдээ кайф авч амьдрал мөн дажгүй болж шүү гэж би аз жаргалтай хүн гэж өөрийгөө хэлнэ үхээс биш юу гэдэг нэг хаасан суучаал тийм ээ өдөр 5 удаа стейк шарж идээд 7 хоногт нэг хонь гаргаал ингээл над шиг аз жаргалтай хүн алгаа гэж тэнэгтээд үлдэрч аз жаргал биш шүү дээ тийм биз дээ чи нийтээр ерөнхийдөө гайгүй болж иж дундаж болж иж заад амьдралд гайгүй нэг тэгшэрхэндээ яамада болж байна гэж л хэлнэ шүү дээ. Тэрнээс би одоо юу гэдгийг сая доллартай байгаад би аз жаргалтай юу үгүй шүү дээ. Тийм учраас нийтээрээ сайхан болъё л гэж гуйгаад байна шүү дээ тийм ээ. За таны хувьд бол их олон улс орноор мэдээж явж үзсэн баг. Тэгэхээр одоо юу гэдэг яг нөгөө саяны тодорхойлоод байгаа те энэ гарангуут аз жаргалтай байгаа ийм улсыг та ямар улсыг гэж нэрлэх вэ? Тэд нар үнэхээр улс төржихгүй амьдарч чадчихэв. Тэгж чадж байгаа улсууд бол байна л да тийм ээ. Бид рүү хэлсэн шүү дээ. Тэгвэл дэлхийн нийтээрээ ч одоо ингээд аз жаргалтай байгаа ч юм биш тийм үү? Манахаас 7 дор амьдралтаас үүдэн улс байна шүү дээ. Бурхан минь яаж амьдрдیں۔ Гэмээр тийм ээ. Монголд өнөөдөр хүн үйлбэрч үхнэ л гэж байхгүй. Ягаад гэвэл зовлон үзээгүй л ард хүн байхгүй. Зовлон үзээгүй. Жинхэнэ дан байлдааны хөл тэр хэцүү амьдрал дотор орж ирсэн монголчууд үзээгүй. Насандаа ч үзээгүй. Тийм биз? Хэдэж хоолгүй хондгоо Монгол. Зарим одоо хүмүүс хэлдэг л манай монголчууд ер нь зүдэрч үзээгүй, ядарч үзээгүй, үлсэж үзээгүй гэдэг. Би энийг олон удаа хэлдэг. Яах гээд байгаа. Бид нэр зүдрэхгүй, ядрахгүй. Тийм л одоо тэнгэр зайтай ард. Бид нар зүгээр л одоо дэлхий ингээд бүх юм хаагаад биднийг тусгаарлаа гэхэд бид нар энэ сайхан хангаатаа тийм ээ энэ сайхан мал сүргэ хариулаад өөх тосоо хэдэл махс сүгэ хэдэл ингээд явж хахад бид нар өндрийн барууны чихэр жимс кока-кола бид нар тэрэг багч угаасаа хэрэггүй л байсан. Гэхдээ яг орчин үеэ дагаад нэг иймэрхүү юмнууд бол гарч иж байна л да. Тийм учраас би монголчуудыг хэлдэг байхгүй. Бид нар хичнээн ядарсан ч тэнгэр зайтай ард юм шүү. Гэхдээ монголчууд ядрах болоогүй. Бид нар ядрахгүй. Гэхдээ биднийг цаагаараа төлөвлөж байгаа юм бол улс төр байхгүй. Эднийхээр орно. Аяг хоолыг бол аль ч айл өгдөг. Тэгэл тэнийг яваад идэг. Эдэн цаас олох юм бол арх уучдаг. Тэгээ шараа тайлдаг. Доктортай ажиллана гэж байхгүй, амьдралын зорилго гэж байхгүй, төвчээр гэж байхгүй, ажлыг сонирхол байхгүй, муугаа мэдхгүй мөнгө цалин голдог. Тэгээ хинээс болж байгаа. Хогч шүү дээ тэгвэл. Хогч нь тэгээд архи агуулшуулсаа хэл явж явахгүй амьдрал муу байна гэл тийм ээ. Хэнийг алах уу, хэнийг дээрэмдэх үү, юу шатаах уу гэл ингээл тийм л амьдрсан шүү дээ. Би одоо энэ шууд л хэлнэ. Намайг хэлснээр тэр Түм аймтан элдвэр хэлнэ үзсэн. Тэрнээс мөн айнч гэж мөн гонжинж одоо өөрснийхөө амьдралыг хүнийг харааж доромжлохоос өмнө өөрснийхөө амьдралыг нэг хараад үз. Би хин юм бэ гэж. Бүх бурууг бүх юмыг дандаа хүн лүү чиглүүлдэг. Тэрнээс, энээс болсон.
Тэрнээс миний амьдрал гайгүй байх байсан. Чи эхэлж өөрийгөө бод. Би хин юм бэ гэж. Би энэ амьдралын төлөө юу хийсэн те. Эхлээд чи өөрлөгөө бүх юмыг бодоод үз. Дараа нь өрөөл рүү нь ялцаа. Бүх буруу чамд руу гаш. Хөгийн юм уу ямар ч чадваргүй нөхөр вэж цалин голдог юу юугаа мэдэхгүй. Одоо ажилд бол яг тийм шүү дээ. Нэг ажилчин сэтгүүлч гэнэ нэг худлаа нэг кордон цаас барьцаа орж ирэл. Тэгээд яах гэж байгаа юм гэхээр ажил сэтгүүлч чи юу чаддаг гэхээр урдаас тэнэг кордоноо үзүүлээд идэв. Тэрний мө кордон дипломыг би үзлээчлээ үзээгүй ч яла. Энэ дотор чинь юу байгаа гэдгийг чухал болохоос биш тэр мөгийн тэр хоосон кордоноор би яах юм чанж идэх юм уу? Тийм байхгүй шүү дээ. Тэг өөрийгөө нэг мондөг боловсролтой хүн гэ бодцсон. Нэтэр дээр юу ч сураагүй юу ч чадахгүй шалж угааж чадахгүй тийм нөхдөд байгаа шүү дээ. Санаа нэг явцсан тийм болж игэл нэг лаанд аваад унчих санаатай ихтэйгүр шүү дээ. Дөрөв хаалгатай хөргөж аваад тавьчих санаатай тийм өөх даварнаа болж игэл одоо нэг хаусанд ороо сууч юу ч чадахгүй ямар ч чадваргүй хариуцлагагүй нөхөр вэжэж тэг тэр хүсэл шундал ингээд бүр дийлцсэн юм голоод ингээд юм голоод нэг л педик самтангууд одоо энэ хорвол дүүрэн педикэр бол сууд байна шүү дээ. Ямар чадвар байхгүй. Тэг өөрснөөсөө эхлэйчтэй гэж. Тэг ийм болгосон байхгүй манай энэ төр засаг битээ ажил хий чамдуултай мөнгө өгнөө. Одоо толгоон тарааж хүнсний толгоон тарааж эргүй чи үсч өхнө гэж байхгүй. Махсуу гурил будаа хоёрын хүнсний ногооны шин толгооныг би чамд өгч тэ. За ингээ олон хүүхдээс цоц мөнгөний нүгий тгий. Одоо ингээ өө чи банкнаас зээл авчихсан уу? За бид нар төлж. Бид нар гэдэг нь ажил хийгээ татвараа төлдөг бидний мөнгийг л аваачаал өгж байгаа шүү дээ энэ улс төрчид чинь. Бид тэгвэл хулгай хийгээгүй татвараа улстай төлөөд үнэнчээр явсны хохиу те. Одоо хох гэж шүү дээ. Хог чинь чамайг заяачин дээ гэж. Хэн татвараа төлөх гэсэн. Хэн үнэнчээр яв гэсэн. Хэн зээл авахгүй амьдралаа нэг зөв амьдраад чи болгоод дээ гэсэн. Хог чинь. А энэ 100 мянган хүн зээл авцсан. Эдгээр өдгөл амьдрсан нөхдүүд баг. Тэгээд эдгэрийн зээлийг та нарын мөнгнөөс бид нар төлнө. Энэ 200 жил манжийн дарлалд байхад манж монголчуудыг яаж устгасан? Манжийн аргал байхгүй юу? Ерөөсөл битгий хий ерөөс. Манж өөрөө тэр бодлогодоо хятадуудад молигдуулаад өөрснөө манж гэдэг тэр том династи империйг гүрэн өөрөө сөнөөд устдаад алга болсон. Одоо дэлхий дээр манж гэдэг нэг цөөхөн хэдхэн хүн л байна. Тэр амар том импери. Яасан энэ аргыг л хятадууд хэрэгэлцсэн. Маш зөв арга. Манж хүн ажил хийгээд хэрэггүй. Манж хүн зүгээр сууж те. Манж таавал тэнгэрийн угсаатай мондог хүн манж хэрэггүй. Тэгсээгээд өнөөдөр нь зүгээр хүн харахад хүн юу чих амьдрах чадвар байхгүй тийм хүн сүргэл болсон. Тэгэл устцсан. Одоо байхгүй шүү дээ манж. Бараг шилийн оргон тэгээд өө тэр үед байсан манж гэдэг чинь ийм хүн байна гэж харахаар тийм л боллоо шүү дээ. Тэр төрийн бодлогын аргачлал чинь өнөөдөр манайхыг 30 жил ингэж явж ирлээ шүү дээ. Өнөөдрийн Монгол өөрчлөлт сонгуулийн хувьсгал хариуцлага зөвхөн дэмжих электорат цаг. За яг энэ төрийн бодлого ярангуут гаднаас удирдаад байна ч гэдэг юм уу гэдэг нэг зүйлийг ярьдаг шүү дээ. Одоо нөгөө улсын хурлын гишүүд нь өөртөө гаргадаг ч юу эсвэл ард иргэдэн ч тийж үзээд идэг юм уу? Та энэ дээр зүгээр ярина ямар байр шүү дээ. Зөв шүү дээ. Монгол толгойгүй болцсон. Манжийн бодлогыг одоо шинэ бидний өнөөгийн амьдралыг манжийн бодлогоор өнөө хүртэл явуулж ирсэн. Гэхдээ энэ төр засагч чинь ер нь гадаадын тагнуулд дайснууд суугаад идэв юм. Тэдрийг бид сонгоод идэв юм. Гэхдээ үлдээ тийм хардлага төрж шít. Тийм биз дээ. Одоо ингээд Монгол улс хөгжийгээд инхээр Монголыг хөгжүүлэх бодлогыг бүгдийг үгүйсгдэг. Үгүй хийдэг. Одоо сая ингээд энэ 5-7 нүүрсний нэг жоохон ашиг гараад дивиденд гараад ирэнгуут нь хаа байсан тэр зүүн баян хин тэрхтээ зөв баян лу бидний хэдэн зуун тэрбум төгрөгийг тийш нь аваачвал энэ одоо ерөнхийлөгчөөс эксүүлэл энэ засагтайгаа нийлээд хийчихлээ шүү дээ. Хин тэрхтээ бид нар хаа байсан зүүн баян лу ямар ч утгагүй та бидний хэдэн тэрбум мөнгийг тийш нь аваачаад хийдэг. 230-40 км газар гашуун сухатар нүүрсээ гаргая хамгийн ойр зам байна гэдэг инхээр тэрийг хийдгүү. Монголыг хөгжүүлэхгүй байх. Монголын экспортыг гадаад гаргаж байгаа экспортын жоох юм гаргахгүй байх. Монголыг дотор нь хүн амын божигнуулах, хоорондоо алалцуулах, Монголын төрийг божигнуулах, эдийн засгийг унгаах, сүйрүүлэх. Гайгүй хідэн цаас олж ирэх юм бол дандаа гайтай буруу юм руу аваачиж хийх. Гэхдээ энэ яатсан улс вэ?
Ямар Монголыг сөнөөе гэсэн бодлоготой дайснууд бидний толгой дээр суугаад байна вэ те? Ерөөсөө Монголыг мөхөө гэсэн бодлого шүү дээ. Монголыг мөхөө гэсэн бодлогыг хэн хийдэв? Энэ хойно ах нар байна. Бидний нөгөө инкри хайрт ах одоо ч ах биш болсон л да баг дайсан болоод байна уу юу? Энэ даваршууд хийн шүү дээ. Монгол хөгжихгүй байх, Монгол дотроо нийгмийн тогтворгүй байх, монголчууд бие бинийгээ үзэн ядж явах, Монгол гуйлагчин байх хинт хэрэгтэй эцсэн шүү дээ. Энэ хоёр ахт хэрэгтэй шүү дээ. Өөр хинт хэрэгтэй. Энэ хоёр ахын том ах нарын даалгавар авсан нөхдүүд өнөөдөр бидний толгойдор бидний сонгосон улсууд тэр бодлогыг л хийж штэ. Үнэн штэ. Та нар бодоол үз. Би сая ганцхан жишээ хэллээ. Олсон мөнгөний яаж хэрэгтэй юм зарахгүй, яаж боснуулаад огт хэрэггүй юм руу авчиж хайчаад Монголын ингээ өлөн зэлмэн байх уу гэдгийг чинь юу гэж ойлгох юм бэ? 5 толгойч Монголын ард түмний өмчгөө биз дээ. 30 гаруй хувь нь одоо шинэ бид нар 1072 хувьцааны эзэн таач бүгдээрээ. Гэхдээ бид нар энэ чинь хувьцаат компани. Бид нар хувьцааны энэ 5 толгойн байгалийн баялагын эзэмшигч хувьцааны эзэн юм бол яагаад бидрээс асуухгүйгээр тэр ногдол ашгийг ямар ч хэрэггүй тэр зүүн баянгийн балай газар руу тавихыг хэн зөвшөөрсөн юм? Та бид тэр хувьцаа эзэмших мөн үү? Яагаад биднээс ард түмнээсээ асуудаггүй зүгээр л тийм баггүй гэд ингэж байгаа. Хугацаанд дуусах юм. Яг төлөвлөгөөний хатаа. Лидер чинь ингээд дид үтстэй болохоор бүгд л ингээд зүй том эргэлтэнд авах. Энд тэгэхэд Монголын эдийн засаг 3 дахин өсгөр байгаа байхгүй. Яг энийг авах. Манайхан чухам их орондоо хайртай шудраг хүмүүс шүү дээ. Одоо жишээлбэл таны хэлээд байгаа энэ зүүн баян бол их л чухал бүтээн байгуулалт хийж байгаа. Харин ч одоо юу гэдгийг тал талаас нь ингээд цоолж Монголын баялаг урсгах гээд байгаа юмыг зөвхөн төмөр замаар дамжуулаад чи тэгж бодож байна уу? Чи тэгж бодож байна. Арах гээд байна гэж ойлгоо. Чи тэгж бодож байна те? Би бол үндэ ялгаж мэдгүй. Чи бодож байна. Үгүй ийм л байгаа байхгүй. Та сэтгүүлч юм те. Гэтэл та бол өөрөө энийг мэдхгүй байхад, та сэтгүүлч юм мэдхгүй байхад энийг үзээ сууж байгаа энэ харанхуй мас ойлгохгүй энийг. Ойлгохгүй шүү дээ. Чи хаа байсан 400 км газар зүүн баян руу шороо авалж төмөр тавьчаад тэг зүүн баянгаас яах гэж байгаа. Нүусэн яах юм? Зүүн баянгийнхын талхан дээр тавьж идэрэй гэх юм уу? Хааш нь гарах юм тэрнээс цаашаа. Ямар проект вэ? Бүхэл бүтэн зам чинь энэ гашуун сухатыг 230 хэдэн км тавьж чадаагүй одоо хэдэн зуун сая энэ идсэн манай төрийн тэргүүнээс ихсүүлээд энэ хамгийн ойрхон дутсан байна шүү дээ. Ягаад энийг тавиулахгүй янаглан хорлоод одоо нэг юм тавих гээд байгаа юм шиг үгүй юм шиг тавих мөнгөний аваачаа зүүн баян гэдэг балаа юм руу аваачаад хийцэн. Энэ том гөрнүүдийн л бодлого шүү дээ. Монголыг устгах, Монголын хөгжил олсон мөнгөний зүгээр тантан болгоод цаас болгоод хаях энэ бодлого л өнөөдөр явж шүү дээ. Ягаад энэ хүмүүс ярьдгүй мэдж л байгаа шүү дээ. Ягаад ирээдүйн төлөө Монголын төлөө зоригтой дуугарч чаддгүй юм бэ? За та ганц хоёр хүнд дарлуулад гэж хэлчихлээ. Зүгээр энийг тодорхой хэлэх боломж байна уу? Юу? Ганц хоёр хүнд дарлуулад байгааг. Хэнийг ганц хоёр? Бидний тавьсан л улсууд шүү дээ. Төрийн тэргүүнээс ихсүүлээд бидний сонгосон бүх улсуудад дарлуулж байгаа нь үнэн бидтэй. Энэ эдийн засаг энэ хамаг юм чинь хөнтөрж байгаа нь үнэн бидтэй. Хамгийн олон одоо дэмжигчдтэй хүн бол манай төрийн тэргүүн ерөнхий сайд хоёр шүү дээ. За өгсөн байна. Хамгийн олон хүн энэ хоёр хүнийг зөв ажиллаж байна, шудраг ажиллаж байна гэж. Тэгээд дахиад сонго те. Буйнаараа болог гэж. Огчин л гэж хэлмээр байна. Огчноо л гэж хэлмээр байна. Сонго. Мэдээж тантай уулзсны энэ сэтгүүл зүйн салбарын талаар асуухгүй байж болохгүй байх л та. Тэгээд таны хувьд бол асар их хөвжөлтэй л бодвол хандах бах. Тэгээд түрүүн та хэллээ зүгээр нэг сэтгүүлч орж ирж байгаа нь л зүгээр нэг юм өөрийгөө их зантай боловсралтайг ойлгоцсон байна гэд. Тэгээд өнөөдөр сэтгүүл зүйн салбарт ямар өөрчлөлт шинжилт хэрэгтэй гэж та харж байна? Би мэддэг. Би ямар муур багш биш те. Би бүх нэг мэдгч биш. Би адилхан нэг энэ мянган сэтгүүлч адилхан нэг л сэтгүүлч шүү дээ. Тийм биз дээ. Би нэг цагаад нэг номлоод байдаг ухаантай хүн биш шүү дээ. Тийм биз. Өөр хамгийн харамсалтай нь Монголд чөлөө твэл байна уугүй юу гэдэг л байна. Би баруун Монгол чөлөө твэл байхгүй болсон л гэж үзэж. Байхгүй. Цөөхөн хэдэн хэвлэл мэдээл л байгаа. Ста нэр 10 хурамтч биш 5 хурам дотор орж ийнэг үү юу? Чөлөө твэл мэдээлэл гэж юу хэлдэг гэж. Чөлөө твэл мэдээлэл гэж санхүүгийн хувьд хинээс ч хараат би даасан энэ байгууллагыг хэлнүүхээс биш хэн нэгэн олигархын хэн нэгэн мөнгөтэй хүний хэн нэгэн улс төрчин карманд орцсон түүний бохир мөнгөөр байгуулагдаад явж байгаа түүний зангаагаар хөдөлдөг дуурдаг энэ хэвлэлийг бол чөлөөт гэдгүй юм гэж л хэлэх байна. Тийм учраас бол Монголд үндсэндээ өнөөдөр чөлөөт твэл бол устж байгаа хамгийн том аюул нь хамгийн том аюул харамсалтай. Бид өнгөрдөг дөрөвдөх засал, удахгүй дөрөвдөх засал байхгүй болох байлгүй дээ. Яг л бүгдийг худалдаад хуваагаад иддэг маш их мөнгөтэй сайхан хүмүүс байна шүү дээ. Яг өнөөдрийн сэтгүүл зүйн зах зээлийг зүгээр харахаар
яа харахгүй нөгөө санхүүжилт байхгүй гэдэг юм учраас улс төрчдийн хармаанд ороод байх шиг л байдаг л да. Тэгээд зүгээр хараат бус байхын тулд одоо санхүүжилтаа ямар аргаар босгох та зүгээр зөвлөч. Зөвл вэ л да. Тэр үчилдэг. Зөвл вэ? Шударга вэ? Үннээрээ вэ? Өөрийн гэсэн үзэл бодол юмтай вэ? Тэгвэл ирэх биш одоо нэг энэ хэдэн улс сууч чинь энэ олон хэвлэл мэдээлэл дотроос энэ гайгүй зөв голчтой юм дуурайд идэнггээд рекламны хэдэн реклам шургуулдаг юм. Өөр бидэнд амьдрах мөнгө олох ямар ч арга байхгүй. Зөвл вэ гэж. Зөв байж чадахгүй худалдаг. 25 дугаар суугдлын үед одоо тэр ардчилсан чөлөөт хэвлэлүүдийн нэг нь хэмэдлээ гэж. Тэгэхдээ бид хүнээс юм гуйдгүй юм, мөнгө зээлдгүй юм, цалингаа тавьчдیں۔ Өөрийнхөө зүйл бодлоор дуурчдیں۔ Нэг заагаад тэрийг алдараа энийг ингэрэ гэж ярьдгүй юм. Тэгээ нэг юм амьдраад байгаа тийм ээ. Тэгэхээр би бол гайгүй болов гэж бодож байгаа шүү дээ. Тэрнээс намайг хүн худалдаж аваад над хэдэн цаас атгуулад ингэнэ гэдэг тийм байхгүй шүү дээ. Хүнд өөрийн гэсэн үзэл бодол байх хэрэгтэй. Хүн зоригтой байх хэрэгтэй. Хүн үзэл бодолтой үнэнч байх хэрэгтэй. Тэгэхгүй чи нэг хэдэн халтар төгрөнөөс юм уу хин нэгэнд худлагдаад ингэх юм тэгвэл чи хий юм бэ? Чи хүн биш шүү дээ. Тэр чи хэлдгээр хоёр хөлтэй охин бодлоготой амьтал байхгүй чи. Тийм доктортой ажиллах нь одоо юу гэдгийг энэ эрхч хэвлэлийн эрхчлөөтэй байхад нөлөөлөх үү? Ерөн зүгээр нэг салбартаа доктортой удаан ажиллах нь нэг байгууллагатай. Чи эрхчлөөтэй орчинд ажиллаж байгаа тэр сэтгүүлч эндээс би явъя гэж бодохгүй шүү дээ. Чамайг тэр мө эрхлэгч гэдэг юм дарга чинь чамайг дарамтлаад өөрийнхөө үгээр юм хийлгэх гээд ингэдэвэл чи эрхчлөөтэй биш үсттэй. Хүн таваараа эрхчлөөтэй орчинд эрхчлөөтэй газар хэвлэлийн газар ажиллаж байгаа тэр хүн эндээс явъя арилъя өөр телевизэд очиж бие хөдөлгөө гэж боддог юм байгаа үстэй. Тэр эрхчлөөг нь хангалт. Чи тэрийг дарамтлаад авах хэрэггүй шүү дээ. Гэхдээ чи зөв байгаараа найзаа гэдэг ганцхан шаардлагыг л тавина. Өнөөдрийн Монгол өөрчлөлт сонгуулийн хувьсгал хариуцлага зөвхөн дэмжих электорат цаг Элчин сайдаар ажиллаж байсан үнийг бас 30 минут гэвс нэвтрүүлэгчид 30 байтга болчихлоо шүү. За одоо ганц асуулт асуучих. Зүгээр та энэ дээр байр суурь илэрхийлээч. Энэ элчин сайдуудтай та холбоотой асуудал бол сүүлийн баггүй шүүмжил дагуулсан. Яг таны сууж явах хугацаанд бас олон асуудлууд гарсан баг тий. Тэгээ энэний эхлэл зүгээр гэдэг юм уу? Юу гэж байгаа эхлэл гэдэг юу юм? Шалтгаан нь юу юм? Тамхи гэдэг байгаа юм уу? Хар тамхи гэдэг байгаа юм уу? Тамхитай холбоотой асуудал. За нөгөө элчин сайд гэдэг нэр хүнд чинь байхгүй боллоо шүү дээ өнөөдөр. Гэхдээ яг тэ тэгээд ер нь бол хүнээс л хамаарна шүү дээ тийм ээ. Элчин сайд гэдэг бол үндсэндээ Монголыг төлөөлж байгаа гадаад орнд төлөөлж байгаа одоо номер 1 хүн шүү дээ тийм ээ. Элчин сайдын яамны бүл үйл ажиллагааг хяналт тавих нэг үүрэг нь моон тийм ээ. Хэн буруу гарын 8 хийгээд байна уу? Хэн тамхи зөөх гээд байна уу? Хэн арх зөөх гээд байна уу? Тийм ээ. Хэн яах гээд байна уу? Тэр яамны сайд бол үндсэндээ бол бүрэн хяналтанд тэрийг авах ёстой. Өөрийнх нь хариуцлагын асуудал шүү дээ. Тийм биз? Тэрийг барьж чадахгүй авахгүй зарим нэг нь өөрөөсөө тэр хэрэгт холбогдоод ингээл нөгөө буруу тийшээ явна гэдэг бол тэр хувийн л асуудал. Намайг байхад бол одоо нэг юм амар ингээл нэг хар тамхи мамхал баруун солгоогүй тийм нэг би бол дуулдаг юм намайг байхад. Саяхнаас л одоо ингээл нэг янз бүрийн асуудлууд сэдрээл баригдаал ингээл одоо энэ нэлээд бас асуудал бол хүндрэл явчлаа л да. Тийм ээ. Гэхдээ бол би хүнээс л хамаарна гэж бодож байна. Ялангуяа элчин сайд гэдэг хүн бол чи зөв байх ёстой, яамыг бол яам шиг байлгах ёстой, хүмүүстэй хариуцлага тооцдог байх ёстой, хамт олонч байх ёстой, эв нэгдэлтэй байх ёстой гэдэг имийг л бүрдүүлнэ шүү дээ. Тэгж чадахгүй өөрөө ингээд нэг талаараа нэг юм хэлсэн мөртлөө нөгөө талаараа шал өөр солгоо баруун гарын юмнууд бодоол хийх гэж үзэл оролдоол ингээл унахал юм бол тэгэл хэцүү шүү дээ. Одоо тийм л болж шүү дээ. Голдуу тэгэл өндөр албаачжсэн улсууд орооцолдож байна, эдсэн уусан ч шиг тийм ээ. За ингээл тэр хар тамхи элдв шалдуу гэл ярьж байна. Олон жил ужигэрж явж ирсэн юм ингээд хяналтанд ороод ингэж байгаа л өнөөдөр нэг зад 50 гэдэг нэг юм зад 50 гэж штэ тийм ээ. Тийм учраас бол том дохио болоо байлгүй дээ тийм ээ. Цаашдаа бол элчин сайд гэдэг хүн эрх үүрэг нь юу юм, хэнийг сонгох юм тийм ээ. Тэрний нам, энэний нам, энэ зүтгэжсэн энд мөнгө өгсөн хүн гэл элчин сайд гэдэг том хариуцлагатай албан тушаал тавьж болохгүй шүү дээ чинь.
Тийм биз дээ. Голдуу нэг тиймэрхүү л улсууд биш тентхийн газруудаас томилогдсон андаа л одоо нэг цүнхний гэдэг юм уу нэг юмны өр төлж байгаа. Тэгээ тийшээ очиж суудаг. Тийм л улсууд биш дээ. Это болохгүй шүү дээ. За баярлалаа. Бид хоёр ярилцах цаг дуусч байна. Тэгээд төгсгөлийн сүүлийн асуултыг зочиндоо үлдээе. Мэдээж миний асуугаагүй бас таны хүрхийг зорж байгаа. Нөө тэр би түрүү хэллээ шүү дээ. Би одоо түрүүн цааш баахан баруун солгоогүй буурлаа. Тийм ээ. Энэ бол миний л бодол тийм ээ. Миний ярьж байгаа юм бол түүлийн үнэн биш. Би тэгж л боддог л нөхөр. Тийм ээ. Тийм учраас бол бодооч л гэж тийм ээ. 30 жил бид ингэж явж ирлээ. Үнэхээр бид одоо нэг энэ төрийн ордны тэр өмх ирсэн хонжил дотор нэг салхи цэврээ оруулж нэг ариутгалмаар байна. Арцууж угуулмаар байна. Тэр төрийн ордон ч одоо бузартхын дээр бузарчаад биш. Баргийн ном уншаад бузарна гарахааргүй боллоо ч. Тийм учраас бол одоо арцууж угуулна гэдэг нэг гайгүй нэг шинэ соргог зөв гэж байгаа нь бол тийм ээ. Миний түүх чийлдгээр харуулт өгсөн хүн биш тийм ээ. Юм аваад явчих ухаантай тийм зөв хүмүүсийг тийш нь гайгүй оруулмаар байна. Ирээдүгээ нэг гайгүй тийм ээ. Йоох одоо нэг гайгүй болох байлгүй дээ гэд нэг жоохон итгэл үнэмшил хүртэл худлаач гэсэн надад төрмөр биш дээ. Тийм ээ. Гэхдээ яг энэ эдэн хулгайч гэдэг хулгай дахиад сонгодоод гараад ирэх юм бол за одоо хайшаа харж өгөх нэ тийм ээ. Тэгээд нартай өдөр ч гэсэн амьдрал их л бараа харагдан да. Тийм учраас бол бүгдээрээ нартай өдөр гэрлэгээтэй амьдралдаа итгэлтэй. Гэхдээ тэгж л амьдрал л өөр юу энэ амьдралаас хүсэх юм бэ те. Илүүдтэй өсөд хэрэггүй шүү дээ. Тийм биз? Хүн амьдрахад бол хэрэгцээ бол жохол байд. Бага юмдаа сайхан сэтгэл хангалуун тайван амьдрал л да. Тэрийг л үсэх шүү дээ. Өөр юу үсэх юм? За баярлалаа. Танд ажлыг амжилт хүсье. Наад би ч одоо ажилгүй хүн шүү дээ. Өнөөдрийн Монгол өөрчлөлт, сонгуулийн хувьсгал, хариуцлага, зөв хүнэн дэмжих электорат цаг